Надад хэцүү үеуд маш их байсан. Гэтэ би тэрийг хэцүү гэж бодоогүй. Хавтартай болсноо ол мэдчихсэн. Гэтэ яг ийм хүнд шатандаа орсон гэдэг бол огт одоо юу гэдэг арайч тийм муу болчихгүй л үдэл гэх юм чи өөрөө тэгээ бодоо явж байгаа ш. Аяллаа авцаад нэлээ өвдсөн, твцсэн, тиссэн, одоо уйсан. Тэгээд өөрөө энэхүү аяллаа би шүдээ зугаад дуусгасан мэт. За намайг Наранпүрийн Оргилмаа гэдэг. Ерөнхийдөө Оги Сака гэдэг фэйсбүүкийн маань нэрээр бол хүмүүс нэлээдгүй мэднэ. Мотоциклтай холбогдоод бараг 17-8 жил болсон байна. Эхэлж хоббигоороо унжгаад сүүл рүүгээ аялах сонирхолтой болоод 17 оноос хойшоо ер нь бол Монгол орноо бүтэн тойрч дуусгасан. Багтаа ер нь хурдны морь ундаг гэсэн учраас бас хурд хүч гоё эрхчлөөтэй салхийг бас мэдрэх нэлээд дуртай. Тэгээд мотоцикл руу орсон байх гэж боддоо. Саяны энэ торгоны замын аяллыг болохоор баг зэрэг айцтай байсан ч гэсэн өмнө нас нөгөө нэлээдгүй ганцаараа аялаад яваад туршлага нэлээд суусан байсан болохоор төлөвлөөд за гаргая гэж бодоод тэгээ 24 оныхоо 4 сарын 20-нд аялдаа гарсан мэт. Маш богинохон хугацаанд айгүй их төлөвлөгөөнүүдээ боловсруулсан, мэдээж аяллаа зардал, за тэгээд явах маршрутууд гэл бүх зүйлсийг нэлээдгүй төлөвлөсөн. 4 сарын 20-нд аялал маань гарсан шүү дээ. Тэгээ Монголоос гарan гартал бол бас нэлээд аимшигтай шорон шуурга, цасан шуурга гэл нэлээдгүй хэцүү цаг үеүүдийг өнгөрүүлж 2-3 хоног явсны эцэст Монголынхаа хэлээр гарсан. За тэгээд цаашлаад ингээд Алматы энтер орох хүртэл бол бас цаг агарын хувьд бас жоохон чангал байлаа. Миний мотоциклийн хувьд болохоор 0 км-тэй шинэ мотоцикл авсан болохоор мотоциклийн тал дээр бол үнэхээр асуудал гараагүй ч гэсэн 9 цүлд ингээд бараг 40 градусын халуунд дугуй хагараал тэгэл яах ёстойгоо мэдгүй ингээд 9 шитээр ингээд оролдож үзчихлээ байгаа юм л да. Тэгтэл дугуй задлахаас эсвэл эмэгтэй хүний хувьд бол нэлээд хэцүүлтэй. Монголоос ирсэн соло аялагч эмэгтэй гэл хүн болгоно л айл болох туслахыг л хичээж байгаа юм л да. Өдөржингөө тэр өндөр уулс дундуур бороонд явах бас аюу хүндрэлтэй байсан. Би өөрөө л бүх цаг үе тулгарсан асуудлаа өөрөө л зохицуулахаас биш хинт ч найдаж энэ аялалд гараагүй л байхгүй тий. Хавтартай болсноо ол мэдчихсэн. Гэтэ яг ийм хүнд шатандаа орсон гэдэг бол огт одоо юу гэдэг арайч тийм муу болчихгүй л үдэл гэх юм чи өөрөө тэгээ бодоо явж байгаа шүү дээ. Тэгэл за ямар ч энэ аялал бол миний одоо мөрөөдлийн аялал байсан. Энэ аяллыг л яаж игээд одоо дуусгачаад ирээд ахаад ингээд эмнэлгээрээ аваад үзүүлж харуулах болохгүй л үдэ гэж бодоод явсан боловч аяллаа авцаад нэлээ өвдсөн, твцсэн, тиссэн, одоо уйсан тэмүүлээд явахт ганцаараа явж байгаа юм чи. Тэгэл шүдээ зугаал өнгөрсөн. Тэгээд дуусгаад Монголын хил рүү орж ирээд ерөөхдөө шууд л шинжилгээ өгөөд хариугаа харсан чинь хэдийнэ айгу хүндэрсэн байсан. Хажуугаар нас нэлээдгүй том бас асуудлууд орж ирсэн гэх мэтчлээ. Айгу хүнд цохилтуудад ингээд яагаад. За ямар ч сан эхний ээлж нь бие тэнхрүүлээ, бие л эмчлэе гэсэн зорилготойгоор Япон орныг судалсан. Аялалд явал айгу их мөнгө санхүүгийн одоо ингээл хүн цохилтонд орсон байсан хүн чинь дахиад ийм яралтай хаалганд орох болсноо мэдээл дахиад ингээ мөнгө босох хэрэгтэй болсон. Гэхдээ босгож чадсан дахиад тэгээд хаалганд ороод маш олон удаагийн хими эмчилгээ, туяа эмчилгээ, тэгээд эмчилгээнүүдэд ороод нэлээдгүй ядарсан. Гэхдээ нөгөө минь намайг хүлээж байгаа 3 охин минь бүлтгэнүүд байж байгаа болохоор ялтчгүй бол 90 сар бол болоод ирэх ёстой гэсэн тийм л зорилготой маш их сэтгэлийн тэнхээ гаргаж эмчилгээгээ дуусгаад Монголд ирсэн. Аялалд одоо авсан шинэ мотоциклаа 2 сар гарan аялж ирсэн шинэ мотоциклаа сая Хандвийн суглаа гэд M100 мотоклубээс хатун гэд бас эмэгтэйчүүдийн мотоклуб байгаа. Энэ хоёроос минь хандив цуглуулж азтан болгож одоо энэ мотоциклийн Оги Сакагийн эмчилгээнд одоо ингээд гаргая гэд тийм шийдвэрийг гаргаад бас надад хим эмчилгээний мөнгнүүдээс нэмэр болгож мотоциклийн манаас гаргаж өгөөд өчигдөр мотоциклаа шинэхэн эзэнт нь гардуулж өчөө тэгээд л ер нь бол өвчин гэдэг чинь хилж ирдэггүй тий
Тэгтээ ямар ч гэсэн юу ч болсон байсан. Энэ миний мөрөөдлийн аялал учраас мөрөөдлийн аяллыг л дуусгаж өөрийнхөө хүчээр өөрийнхөө одоо өөрөө моциклаа бариад нэгж одоо хүнээс тусламж авахгүйгээр дэмжлэг авахгүйгээр өөрөө ингээд яваад ирээ Монгол эмэгтэй хүн ямар их хүчтэй чадтай юм байна, болтой юм байна гэдгийг би харуулъя гэж бодсон. Тэгээд өөрөө энэхүү аяллаа би шүтээ зугаад дуусгасан мэт. Ийм олон Кавказын нуурууд дундуур явлаа. Мөнх цас дуулууд дундуур явлаа. Маш их ширүүн бороо, цаснаар, шууранаар ерөнхийдөө ингээд маш халуун шарсан нарнаар гэл ингээд бүх цаг үед явхад энэ бол зүгээр л миний сонгосон зам. Энэ бол миний л явах ёстой зам. Энэ зүйлээс би аз жаргалыг мэдэрдэг. Энэ бол миний хобби байхгүй. Хоёр эмэгтэй ингээл гарсан. Тэгэл ягтай хүн чинь ингээд бүх амьдрал заавартайгаа ирэхгүй, таараагүй, болоогүй, хүлээсэн. Тэгэл таараагүй бит хоёр. Тэгэл за гэл хоёр тишээ салсан. Гэтэ надад хүлээх хангалттай цаг хугацаа байгаагүй. Яг тэгвэл миний бие муу байсан. Тэгээд аяллаа дуусгасан. Монголд ирсэн маш их дайралтууд ирсэн. Хэцүү байсан гэвэл надад ч хэцүү байсан шүү дээ. Янз бүрээр л намайг ярьдаг байх. Би бүх хүнд өөрийгөө тайлбарлах шаардлага байхгүй гэж би боддог. Өчнөө сайхан шавь нар маань, найз нар маань намайг мэдж байгаа. Миний эргэн тойрны хүмүүс хэн бэ? Энэ ямар хүн бэ гэдгийг намайг мэдж байгаа учраас би хүн болгон тайлбарлах шаардлага байхгүй гэж бодож байна. Хүмүүс айгүй хитдэг нөгөө тийм эмэгтэй хүн ганцаараа тэгэл ингээл хэцүү юм шүү гэл ингээл дээрм гэл одоо юу гэдэг муугаар л ярьж байгаа шүү дээ. Хинч муухай харьцаагүй илүү ингээд хүндлээд хоолоо дундлаад дулаан айгүй сайхан сэтгэлтэй хүмүүстэй л аюу их таарсан да. 70 хоногийн аялал байлаа шүү дээ. Монголоос гараад 70 хонолоо. Энэ хугацаанд энэ их замын 27,000 км замын хугацаанд маш их зүйлийг эргцүүлж бодлоо. Одоо ганцаараа өөртөөгөө каскын дотроо ингээд ярилцсан гэдэг чинь айгүй том боломж байдаг байхгүй. Тэгэхээр юу болохгүй, юу одоо хийж бүтээсэн, ахаад ирээдүйн төлөвлөгөө юу вэ гих зэрэг зүйлсээ бол маш их хэрэгцүүлж бодох тийм боломж болцоо бүрдэж идэг гэх юм уу. Би чинь нөгөө мото сургалтаас явуулдаг байхгүй. Моциклийн аяллаа хажуугаар мото сургалтын надад төгссөн 1000 гаруй шавнар маань байд. За тэгэл дандаа л ингээд надаас мотивац аваад их дийлэн хувь нэмэгтэйчүүд байдаг байхгүй. Тэгээд мото аялал нь яадаг вэ гэхэлэр одоо гэр бүл зориулсан хүн 8 наснаас 80 настай хүн хүртэл ирээд мотоциклын маань унах тийм боломжтой цагийн 60,000 төгрөгийн хоолтой хөөрхөн жижиг аяллаад хийдэг байхгүй. Тэгээд сургалтын хувьд болохоор одоо 3 сарын 20-нд манай сургалт эхлэх юм. Сургалтанд маань суугаад одоо үнэхээр сайн суугаад мундаг бэлтгэгдээд бас надтай гоё аяллуудад минь бас хамт явж болно шүү. Аяллаа гэж бодож байгаа бол яриад өнгөрөх биш хий тий. Зориглоод мотоциклаа авчих эхлээд. Мотоциклаа аваад хамгаалт хэрэгслээ хувцсанараа аваад ирээ. Тэгэх юм бол би ингээд бүх юмнуудыг эхнээс нь ахуулаад зааж өгөхөд бол надад бол бүр нээлттэй. Чи одоо өөртөө юм олигтой өнөртэй усч авахгүй гэж ингээд аялалтаа л хамаг зүйлсээ зориулдаг хүн шүү. Одоо болохоор маш том зорилго тавьсан байгаа. Мэдээж гадны орн байгаа. Тэгээд айгүй том аяллыг төлөвлөсөн байгаа.